Мишель Сити төслийн 15 дэд төвийн нэг Мишель Автоцентр үйл ажиллагаагаа албан ёсоор эхлүүллээ. За, Мишель Автоцентр нь автомашины худалдаа, сэлбэг хэрэгсэл, даатгал, зээл зэрэг үйлчилгээг нэг дор төвлөрүүлснээр онцлогтой юм. Мөн автомашин сонирхож байгаа иргэд тус төвд очин нэгэн дор 400 гаруй автомашинаас сонгон худалдан авах боломжийг бүрдүүлжээ. Мишель Автоцентрт автохудалдааны болон үйлчилгээний салбарын нэр хүндтэй компаниуд үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. Тухайлбал, MSM Automotive, Ruby Motors, Toyota Sales Mongolia, Гариг Motors, Тэргүүн Motors зэрэг 8 байгууллага харилцагчдаа бүтээгдэхүүн үйлчилгээгээ санал болгож байна. Түүнчлэн санхүүжилт зээлийн үйлчилгээг нэвтрүүлсэн юм. Үүнд Omni Capital, Bull Capital зэрэг дөрвөн санхүүгийн байгууллага үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. Ингэснээр автомашины зээлийн үйлчилгээ газар дээр нь шийдэх боломжтой. After sales centers. I believe first and foremost. Энэ төсөл нь автомашины худалдааны зах зээлд үйл ажиллагаа явуулдаг бүх байгууллагыг нэг дор нэгтгэх зорилготой. Мишель Group харилцагчдынхаа харилцаа, мэдээлэл холбоог нэгдсэн нэг менежментэд оруулах бодлогыг баримталж ажиллаж байна. Ингэснээр эргээд үйлчлүүлэгчдэд тав тухтай үйлчилгээг үзүүлж чадах юм. Монгол улсын эдийн засаг сүүлийн жилүүдэд тогтвортой өсөж байна. Үүнийг даган автомашины борлуулалт өссөн үзүүлэлттэй байна. Is the latest step in that growth and development. Мишель Автоцентр нь автомашин худалдан авах, үйлчилгээг авах санхүүжилтийг нэг дор шийдэж өгснөөрөө онцлогтой. Цаашид Монголын автомашины худалдаа, үйлчилгээний салбарын томоохон төвүүдийн нэг болох зорилготой байна. Өнөөдөр энд хүрэлцэн ирсэн нийт хөрөнгө оруулагч